Өдөрт ахын дараагийн төргийн монголчууд нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улс төр судлаач гэрэл тод Асхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгч төрлөлийн төлөөлөгч Эрдэнэ Олтноор оролцож байна. Ором дөргөө таард. За ором дөргөө. Тэгэхээр одоогоос яг 30 жилийн өмнө Монголын ардчлалын холбоо гэж анх байгуулагдаж нэг намын тогтолцооноос олон намын тогтолцоонд шилжиж байсан ийм түүхтэй. Тэгээд өнгөрсөн энэ 30 жилийн ардчлалын түүхэн замлаар авсан цаг хугацаа бид бүхэн өнөөдөр бас сайн маш олон янзаар л хэлж байна. За энд ч гэсэн алдаатай оноотой айл аль нь байгаа бах. Ерөн зүгээр яг энэ 30 жил бид бүхэн ямар одоо түүхэн замлыг тоолоо гэдгээс яриагаа эхлэе гэж бодож байна. Гэрэл тод судлаач. Тий. За 1989 оны 12 сарын 10-ны өдөр ардсан холбоо байгуулагдсанаа зарлаад өргөх төв хороонд өргөх хүчиг өргөсөн байдаг. Тэр өргөх хүчиг 13 зүйл байсан. Тэрний хамгийн ихний заалт нь олон намын тогтолцоотой болъё гэдэг юм за. Хүсэлт шаардлагыг бол тавьсан байдаг. Тэгээд тэр шаардлага бол дараа жилийнх нь тэр 90 оны 5 сарын 10-ны өдөр анхны улс төрийн намын тухай хууль батлагдсанаар хуульчлагдсан гэж албан ёсны ийм хүлээн зөвшөөрөгдсөн гэж ойлгож байна л да. Гэхдээ тэр хүртэл хугацаанд их олон үйл явц болсон. За миний мэдхээр бол одоо анхны хөдөлгөөнүүд холбоодууд байж байгаа. Тэд бол нэг 90 оны 2 сарын 10-ны өдөр Монголын ардчилсан нам байгуулах анхны шийдвэр гарсан байдаг. Гэхдээ би ардсан намаас нэг зүйлд нь эргэлзээд байгаа. Энэ ардсан нам 4 сарын 7-ны өдрийг бас нам байгуулагдсан өдөр гэж тэмдэглээд идэг. Зөвхөн судлаачийн өнцгөөс харахад бол яалтчгүй Батүл даргаыг анх намын даргаараа сонгосон 90 оны 2 сарын 10-ны өдөр бол нам байгуулагдсан өдрөө гэж үзэж болох юм. Энэ бол одоо яг үнэндээ бол Монголд олон нам, Монгол ардын хойсголт намаас өөр нам улс орон бодлого ярьж болно те иргэд дэвлэлтний гэдэж болно гэдгийг анх одоо бийжүүлж эхэлсэн ийм л өдөр байгаа юм л да. Тэгээд чи одоо өнөөдөртэй зэрэгцүүлээд үзвэл яг 30 жилийн болж штэ те. Тэгээ энэ хүрээнд өнгөрсөн 30 жилийн хугацаанд миний харж байгаагаар Монголд хүний эрхийн их олон асуудлууд хэрэгжиж байсан. Бас зөрчигдөж ирсэн. За хамгийн их улс төрийн эрхийн хувьд аваад үзэх юм бол иргэдийн эвлэлтэн нэгдэх эрх бол харьцангуй хэрэгжиж ирсэн нэг эрхүүдийн нэг л дээ. Тэгээд энэ эрхийн үүднээс ингээ аваад үзэх юм бол Монгол улс өнгөрсөн 30 жилийн хугацаанд бараг 50 гаруй улс төрийн нам байгуулагдсан байдаг. Тэгээд яг одоо өнөөдөр бол нөгөө намууд эвлэлтэн нэгдээд бас задраад нэг 35 улс төрийн нам байна. Ахаад цаашаа бид нар бол нэг энэ эрхээ бол харьцангуй саад дотгор багтаагаар эдэлж чадчихна гэж би бол хувьдаа харддаг. Зүгээр иргэдийн хувьд бол 35 нам гингөт пөөх ямар олон нам юм бэ гэсэн нэг иймэрхүү хандлагууд байгаа гэдэг. Гэхдээ бид нар бол нам байгуулж гэн иргэд эвлэлд нэгдэж гэн хүсэл зоригоо илэрхийлж гэн улс төрийн үйл ажиллагаа явуулах энэ платформыг бол харьцангуй 30 жилийн хугацаанд бол асуудал харьцангуй багтаагаар хөгжүүлж чадсан гэж би бол хувьдаа харддаг. Эрдэнэ Олтноор ижлэг асуулт. Сая 2019 оны 1 сарын 11-ний өдөр улсын дээд шүүхтэр ардсан нам үзэл баримтлалаа бас бүртгүүлсэн байгаа. Тэгэд ер нь бол 16 оноос хойш сүүлийн 3 жилийн хугацаанд бид нар бас энэ алдаагаа зэгцсэн л дээ. Ер нь дүгнэж үзээд ер нь манай улс төрийн намууд яг энэ тодорхой үзэл баримтлалгүй цаасан дээр байдаг үзэл баримтлалаа хэрэгжүүлдэггүй сонгогчдын саналыг авахын тулд ямар нэгэн судалгаагүй популист амлалт байдлаар маш олон зүйлүүдийг ярьж эхэлсэн байдаг. Энэ алдаа бол бүхэл улс төрийн намуудад хамааралтай л да. Ер нь цаашдаа ингэ яваад ах юм уу? Эсвэл бол яг энэ барууны ч юм уу зөвний ч гэдэг юм уу улс төрийн намын чиг баримжаагаа ингэ тодорхойлоод яг тэр хүрээндээ бол одоо сонгогчдод мөрийн хөтөлбөрөөр танилцуулаад явах юм уу гэдэг асуудал байсан. Тэгээ 16-аас 19 оны хооронд 3 жил нэлээд олон удаагийн хилцүүлэг бас судлаачтай хамтран ажиллаж хагаад 18 оны 12 сарын 5-нд нь их хурлаараа үзэл баримтлалаа батлуулсан. За тэгээд яагаад энийг ярьж байгаа юм бэ гэхээр улсын дээд шүүхүүд энэ одоо үзэл баримтлалыг бүртгүүлэх явцад одоо хамгаалж тайлбарлаж явах явцад бол улсын дээд шүүхийн одоо 3 шүүгч оролцсон л доо юу гэж хэлсэн гэхээр яг одоогийн байдлаар ингээд барууны тийм ээ баруун төвийн намуудаас одоо цорын ганцаараа үзэл баримтлалаа бүртгүүлсэн байгаа нам нь одоо ардсан нам болж байна гэсэн л дээ.
Тэгэхээр яг зөвхөн жирийн хүмүүс сонсохдоо одоо нам гэх юм бол бараг л одоо дотор мухаар харуулсан байна шүү дээ. Гэхдээ эцээцт энэ бид нэг парламентын бүгд найрамдах улс энэ улс төрийн ингээд бодлого одоо босруулах, шийдвэр гаргах энэ процесс ч өөрөө ямар нэгэн институцээр дамжиж явах хэрэгтэй байдаг. Тэрний дараа нь тэрэн шийдвэр гаргадаг. Тэгэхээр одоо юу гэдгийг хариуцлага хүлээхгүй одоо популист тэр байдлаас илүүтэйгээр ямар нэгэн сайн ч мууч барьцтай нэг институц буюу энэ нам гэдэг тогтолцоо ч юм бол энэ одоо парламентын бүгд найрамдах засгийн гол суурь шүү дээ. Тэр утгаар нь яагаад энийг дурдж байгаа юм бэ гэхээр 1990 он гэдээ ярьж байна. Сая ингээ 30 жилийн хугацаа гэдээ ярьж байна. За алдаж онсон зүйл их байгаа. Сайнтай, муутай юм зөндөө байгаа ч гэсэн эцээцт бол яг одоо энэ ардсан хувьсгалын 30 жилийн босгон дээр яг энэ баруун төвийнхаа үзэл дээр дундуур нь нэлээд хэлбийсэн, гажуудсан, алдсан онсон юм байгаа ч гэсэн ардсан нам зогсож байна л гэдгийг би хэлэх гээд байна л да. Тэгэхээр яг 30 жилийн хугацааг өгнөд үзэх юм бол нэг хүний амьдралын бас бараг талах хугацаа шахуу шүү дээ. Монгол хүний дундаж наслцаар нь бодох юм бол маш олон зүйлүүд өрнөсөн байдаг. Маш олон зүйлүүд өрнөсөн байгаа. Энийг бүхэлд нь хар будгаар юм уу бүхэлд нь алтан ус гэрвчих боломж байхгүй. Маш олон төрлийн зүйлүүд өрнөсөн байгаа. Тэгэхдээ ямар ч байсан Монгол улс хоёр том хүч хэрхэг за бараг л хагас авторитар дэглэмтэй улсын дунд бас нэг өөрийнхөө эрхчлөлөг өөрөө төсөөлөөд дарга сайдаа чөлөөтэй шөмжилж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхээ хэрэгжүүлж чаддаг ийм л улс байна л да. Одоо ингээд нийгэмд амьдрал дээр стресс байгаа хэрээр одоогийн улс төрийн тогтолцоог шөмжлөхөөс илүүтэйгээр бид нар цааш нь засаж залруулж явах бүрэн болцоонууд нь байгаа гэдгийг хэлэх гэж байгаа. Одоо тэгээд яг хөө ингээд 30 жилийн хугацаанд бид бүхэн ололттой маш олон зүйл байжээ гэж одоо сайхныг хүртэл магадгүй бодож явсан байж болно. Гэтэл өнөөдөр юу гэдгийг түрүү хэллээ шүү дээ. Нам гэдэг зүйлийг сонсохоор олон нийтийн дотор муухай. За энэ нам гэдэг энэ зүйл чинь өөрөө одоо энэ төрийн эрхэнд гарахаараа ард түмний амьдрал ах юу болж байна? Энэ улс орны эрх ашиг хувь заяа юу н хаашаа эргэж байна гэдэг нэг ийм хандлага бас ерөнхийдөө нийгэмд нэг бий болж байна л да. Тэгэхээр бид хүн яг хаана тэгвэл алдчихв. Юун дээр алдчихв? Яагаад олон нийтийн сэтгэл зүй ийм болчихоо гэдэг нэг ийм зүйл дээр бас таарван хариулт өгч. За би. За мэдээж алдсан онсон зүйлүүд байгаа. Тэгвэл дэлхийд даяар улс төрийн намын легитим шинж оноод институцийнхаа үүргийг хэрэгжүүлэхгүй байгаатай холбоотойгоор энэ намд засаглалын эрхийг өгөх нь зөв үгүй гэдэг асуудал одоо жирийн хүний дунд хүртэл яригддаг болчихлоо шүү дээ. Ямар сайндаа сүүлийн 2 жилийн дотор электорат, уухай, энтергээл янз бүрийн хөдөлгөөнүүд гарч ирээд энэ улс төрийн намын энэ орон зай дотор одоо альбан бус байдлаар тоглолт хийгээд эхэлж байгаа явдал бол надад бол яг нөгөө намыг сонирхож ажиглаж исэн хүний хувьд бол их сонин дүр зураг ажиглагдаж байгаа юм. Мэдээж энэ бол нөгөө иргэд улс төрийн намд итгэхгүй байгаатай холбоотой. Би хувьдаа бол улс төрийн намаас өөр өнөөдрийн ардчлалыг засаглалыг хэрэгжүүлэх боломж байхгүй гэж хардаг. Ерөөсөө нам яагаад хэрэгтэй вэ гэдэг нэг асуулт байдаг. Тэр асуултанд судлаачдын хариулсныг 3 хариулт байдаг. Нэгдүгээрт нам бол төлөвлөлийг хэрэгжүүлэх ёстой. Хоёрт нь нам засаглалыг хэрэгжүүлэх ёстой. Гуравт нь бол нам хариуцлагыг импортлох ёстой гэж. Энэ 3 үүргээ улс төрийн намууд нь гүйцэтгэж чадахгүй байна. Тэгэхээр Монголын нийгэмд бол сонгуул болж, сонгуулиар дамжаад магадгүй нөлөө бүхий 2 нам бас бусад намууд парламентод сонгогдож байгаа нь бол төлөвлөлийг хэрэгжүүлж байгааг үл явсан. Гэхдээ тэд засгийн газрыг байгуулад хариуцлагыг импортлж чадахгүй байгаа учраас иргэд тэднэрт итгэхгүй байгаа. Тэгээ энэ орон зай дээр нь өнөөдөр намгүй нийгмийг хүссэн, намуудыг тараахыг хүссэн, намаар яах юм бэ гэсэн энэ хандлагууд байгаа. Хэрвээ бид нар улс төрийн намгүйгээр өнөөдрийн ардчлалыг төсөөлж болох уу гэвэл болохгүй. Бид өнөөдрийн төлөөллийн ардчлал парламентын тогтолцооны тухай ярьж штэ. Энэ тогтолцоо чинь бол үнэт зүйлээр дамжиж, үзэл сурталаар дамжиж бодлогыг одоо төрийн намын бодлогыг төрийн бодлого болгодог ийм өвөрмөц совг. Тэгэхээр энэ совгийг бид нар яаж бэхжүүлэх ёстой вэ гэдэг асуудал бол айгүй чухал. Миний харж байгаагаар бол манай намууд бол нэлээд хэдэн зүйл дээр алдсан. Түрүүн сая Эрдэнэ бол хэллээ. Үзэл суртал, би бол үзэл суртал гэж хэлдэг. Намууд бол үзэл баримтлал гэж том ялдаг. Яг энэ дээрээ бол бид нар оновчтой байж чадаагүй, намууд бодлогын болж чадаагүй, засгийн эрхийг барьж исэн улс төрийн намууд нь яг нөгөө философи дээр толгуурлаж төрийн бодлогыг хэрэгжүүлж чадаагүйгээс болж баруун зүүнний намууд, ман аан бусад намууд ялгаагүй болж хувирсан. Хоёрдугаар нэг зүйл нь бол улс төрийн намууд бол дотоод ардчилгүй. Үндсэндээ бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд манайд улс төрийг бол баг мөнгө тодорхойлчихлаа шүү дээ одоо. Энэ бол баг хүлээн зөвшөөрөгдсөн хандлага болчлаа тий. Тэгэхээр тэр мөнгө бол үндсэндээ бол намын гишүүдийн
бас сонгуулийн үеэр санал авах хүмүүсүүдийг л барьж идэг технологи болгоод хувиргачлаа тий. Энээс улбаатайгаар манай улс төрийн намууд илүү клиентелист болж хувирсан гэж судлаачид үзэж байгаа. Тэгэхээр нөгөө нэг бодлогын цэвэр жинхэнэ улс төрийн нам манад харагдахгүй болж эхлээд байна тий. Тэгэхээр энэ бол аюул том асуудал. Гуравдугаарт нь манад бол улс төрийн намууд бол дотоод ардчлал байхгүй. Хамгийн наацхан нам дотроо нэр дэвшигчийг тодруулах үйл явц өөрөө ил тод тусалдаг. Гишүүдийн оролцоо гэдэг зүйл байдаг. Тэгэд намын дарга яаж сонгож байгаа юм? Нам доторх бодлого аливаа бодлого шийдвэр гишүүдийн оролцоо санаачлаг дээр тулгуурлаж гарч ийн гэдэг асуудлуудыг авахаар үндсэндээ манай улс төрийн намууд энэ одоо үндсэн бидний нөгөө одоо орчин үеийн ардчлалын оролцоо ил тод байдал гэдэг энэ нөгөө үнэт зүйлүүд манд байхгүй болчихж байгаа. Тэгэхээр л иргэд итгэхгүй байгаа юм л да. Тэгэхээр ер нь бол бид нар бол улс төрийн намыг бэхжүүлэх замаар энэ ардчлалыг аварна гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Би нэг олон нийтэд хандаж нэг үг хэлмээр байна. Ялангуяа одоо ингээд нам бус хүнийг эсвэл юу гэдгийг хин нэгэн сайн дурын хүнийг сонгож болно. Гэхдээ энэ хүмүүс чинь философитой бодлого байхгүй. Ирээвэр хураавар юм гарч ирнэ. Үр дүнд нь 4 жилийн дараа бид нэр хинт хариуцлага тооцож чадах вэ гэдэг асуулт юм ирж байна. Тэгэхээр улс төрийн нам энэ орон зай дээр чинь тоглож байгаагийн давуу тал нь сонгогдсны дараа бодлого нь тодорхой байна, философи нь тодорхой байна. Сонгуулийн үр дүнд одоо дараагийн сонгуулийн өмнө энэ бодлогыг хэрэгжүүлж чадсан уу гэдгийг хариуцлага тооцох боломж байна. Энэ утгаар нь ингээд олон нийт харах юм бол улс төрийн намыг сонгохоос өөр гарч байхгүй. Улс төрийн нам бол бидний төлөөллийн ардчлалын хамгийн гол тээгч, ардчлалыг тээдэг субъект. Энэ бол их чухал уулын зүйл юм байна. Энтэй яг санал нийлэх үү? Би яг гэрэл доктортой бол бүрэн санал нийлж байна. Тэгэхдээ хоёр өөр өнцгийг хэлмээр байна. Яагаад юм болцсон бэ гэдэг талаас нь. Нэгдүгээрт нь бид нар ингээд дэлхийн нийтийн чиг хандлагыг бас ойлгох хэрэгтэй болчихж байгаа. Одоо ингээд 25-аас доош нас ч юм уу дээш нас ингээд насаар нь хүмүүсийг ингээд генерашн буюу үешилж ангилж байна да. За одоо жишээлбэл X generation гээл дараад нь Y generation гээл дараад нь болохоор одоо Z үе гээл тэгэл одоо тэрний дараа нь alpha үе гээл ингээд явж штэ тий. Энэ бүхнийг тодорхойлоод байгаа нэг чухал хүчин зүйл нь технологийн хөгжил болчиход байгаа. Яа тэгэхээр одоо 2005 оноос сошиал медиа буюу Facebook одоо энэ Twitter дээр хэрэглээнд орж штэ. Тэгэхээр хуучин чинь бол ингээд нэг телевиз үзэл телевизээр ямар редакцийн бодлого явж байгааг л ойлгодог байсан шүү дээ. Одоо бол бид гурлаа мэдээний үйлдвэрлэгч болчихж байгаа байхгүй. Хүлээ авахч дамжуулагч болчихж байгаа байхгүй. Тэр нэг сонин 10,000 ширхэг хэвлэгддэг байсан бол одоо нэг хүн Монголд Instagram дээр жишээлбэл 475,000 дагагчтай хүн байгаа байхгүй. Одоо дуучин УК гэхэд жишээлбэл те. Монголын ямар ч сонингоос хүчтэй ямар ч одоо телевизээс илүү их үзэлттэй болсон ба шүү дээ. Тэр ингээд сошиал медиа гэдэг маань ингээд хүмүүст яг үнэнгээ шалталж өгч байгаа юм л та. Нийгэмдэр болж байгаа бүх үнэнгүүдийг нь мэдээж хүн болгонд ингээд боломжуудыг нээхэн хэрээр бас маш их одоо том буруу юмны дид бүтц ус болж байна гэсэн. Өөрөөр хэлбэл популизмын суурь болж байна гэсэн үг. Хуучин чинь бол бодлого гэдгийг бид юу гэж ойлгодог байсан бэ гэхээр за нэгдүгээр хэмжигдэх байх хэрэгтэй тийм үү? Тодорхой хугацаанд хэрэгжих хэрэгтэй. Үр дүн ингээд одоо харагддаг байх хэрэгтэй. Богино дунд урт хугацаа гэдэг ингээд нэг ямыг ингээд салгаж ялгаж болно доо тий. Одоо болохоор нийт одоо Монголын шилбэл сонгогчдын 57-8% нь бол 40-с доош насныхан болчихж байгаа байхгүй. Тэр хүмүүсийн ингээд сонголт хийж байгаа өнцгүүд нь болох юм бол улс төрийн нам гэхээс илүүтэйгээр нүдэнд нь яаж харагдаж байна, ямар мэдрэмж төрүүлж байна, ямар одоо сэтгэл төрүүлж байна гэдгээс хамаараа авчиж байна л да. Яагаад жишээлбэл Германд AFT гэдэг Alternative for Deutschland гэж нам 13-4%-ийг сая 17 онд авчваа. Тэр чинь бол баг экстремист буюу хит үзэлтийн нам шүү дээ тийм ээ. Яагаад жишээлбэл Америкт жишээлбэл Трамп ерөнхийлөгч болчихоо тийм ээ. Уламжлалаар нөгөө баруун зүүнний одоо юу гэдгийг ардчсан нам, бүгд найрамдах нам гэдэг байсан бол яагаад аль нэг намд нь тийм тодорхой үр гүйцэтгэдэггүй байсан хүн гинт гараад ирв. Яагаад Украинд одоо Зеленский гэдэг хүн гинт комедиан залуу гараад ирв те. Яагаад одоо ингээд дөнгөж 30 хэдтэй залуучууд эдгээр Европын улсуудад гарч ирж байна гэд ингээд үзэхлээрээ ихэнх одоо тэр сонголт хийж байгаа зүйлүүд нь болох юм бол уламжлалт улс төрийн аргачлалаас илүү сошиал медиа буюу нийгмийн сүлжээн дээр тулгуурсан байдлаар гарч ирээд байна л да. Тэгэхээр одоо цаашдаа бол технологи хөгжихийн хэрээр энэ маань улам илүү их тийм эвтэй болно. Одоо уялдаа холбоо нь бол одоо хаус буюу одоо замбраагүй эмх хэцүү юм шиг байдал руу орж байна л та. Энтэй зэрэгцэд улс төрийн намуудын хувьд ер нь зөвхөн Монгол төдийгүй дэлхийн нийтийн хэмжээгээр яаж тэр сонгогчдын саналыг татах вэ? Яаж тэр лөө хөрхүү гэсэн ийм зохион байгуулалттай зүйл явуулахаар тэр зохион байгуулалттай зүйлийнх нь ар дээр хэн илүү мөнгө төлж байгаа, хэн илүү одоо юу гэдгийг одоо хүмүүсийн
санаа бодолд нөлөөлж байгаа нууд нь ялаад байгаа юм л да. Тэгэхээр эндээс юу гэж харах вэ гэхээр популизм ч гэдэг юм уу эсвэл ямар нэгэн мессеж мэдээллийг хүнд зориулж одоо зориудаар тийм ээ бодит байдлыг өөрчилж гэдэг юм уу эсвэл хит одоо ингээд өнгө нэмж эсвэл сүүдэр нэмж хүргэж байгаас их олон зүйл шалтгаалаад байна л да. Тэгэхээр яг энэ нөхцөл байдал Монголын улс төрийн орчинд бас ингээд яг тодорхой болж эхэлж байгаа. Тийм учраас бол юу гэдэг юм одоо гэдэг мэдээлэл багтаа байсан хүмүүс намуудын тухай ч юм уу өөр нэг хүмүүсийн тухай мэдээлэл айгүй конкретны буюу тодорхой байсан бол одоо ингээд мэдээлэл нь аль нь бодит нь мэдэгдэхгүй аль нь үнэн нь мэдэгдэхгүй тийм зүйл гарч ирээд байна л да. Тэгэхээр эндээс бол нэг энэ популизмын суурь үүсэж байна л да. Хоёрдож энэ орлогын одоо ингээд шудраг биш байдал тийм ээ. Зарим нь ингээд хит ингээд хөрөнгөчөөд эхэлдэг. Зарим нь бол ингээд хит амьдралын болцоогүй нөхцөл байдалд одоо амьдраад эхэлдэг. Тэндээс маш одоо бухимдлууд үүсэж байна. Одоо энэ маань ингээд юу гэдэг ингээд нийгэмд ингээд юм мэдээллийн тэнцвэргүй байдал, дээрэс нь шийдвэр гаргалтын тэнцвэргүй байдалд үүсээд байна л да. Тэгэхээр эндээс түрүүн гэрэл судлаачийн хэлдэг шиг яг ингээд улс төрийн намуудыг бид нэг уг нь бол институцийн хувьд бодлохын хөгжүүлэх ёстой байдал, бодит байдал маань бол тис өөр юм шаардаад байгаа. Тэр одоо энэ дээр ганцхан л гарц байгаа. Тэрний үг гэхээр улс төрийн намууд маань нийгмийн технологийн энэ одоо юу гэдэг энэ хурдтай өөрчлөлтөнд хувьсан өөрчлөгдөх чадвартай болох шаардлагатай байна. Тэр бодлого гэдэг юм хүн уншихгүй цаасан дээр хитрхи хүнд үг хэллэгэр биш маш энгийн байдлаар хүрэх гэдэг ингээд маш олон зүйлүүд бий болж байна л та. Тэгээ яагаад энийг ярьж байгаа гэхээр бас 30 жилийн босгон дээр энэ мэдээлэл технологийн цоо шинэ үе гарч ирж байгаа учраас бид энийг харгалзан үзэж байх хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Гэхдээ нэг юм зүйл ажиглаж байна. Би яг Герман, Итали хоёр төр жишээ татчихлээ л да. Герман тэр AfD гэдэг нам гарч ирсэн. Гэтэл нөгөө уламжлалт тогтолцооны бүрдэл болсон улс төрийн намууд нь яагаад ялагдсан бэ гэсэн чинь нүсэр бүтэж, нүсэр зохион байгуул, шийдвэр гаргалтын удаан байдлаас ялагдсан. Тэгээд уламжлалт медиа технологи хэрэглээд ирсэн нь өөрсдийнх нь ялагдлын сорилсан гэсэн дүгнэлтийг хийсэн байдаг. Гэхдээ одоо дараагийн сонгуулиар үнэхээр AfD нам хэр санал авах вэ гэдэг асуулт сонирхолтой болж эхэлж байгаа байхгүй. Тийм учраас энэ бол нэг нөхцөл. Яг энтэй адилхан тэр Италийн 5 од хөдөлгөөн гэдэг улс төрийн бас л комеди артист тэр нөхөр гинтхэн гарч ирэл маш хүчтэй эвслийн засгийн газар байгуулагдал явсан. Одоо иргэдэнд тэрэнд итгэжсэн итгэлэн сулраад эхэлчихлээ. Өөрөөр хэлбэл нөгөө би эндээс нэг зүйл харж эхэллээ. Улс төрийн намуудыг хоёр хувааж болж байна одоо. Нэг нь тогтолцооны бүрдэл болсон нам. Энийг бид нар уламжлалт намууд гэж ойлгож байна. Нөгөөх нь бол анти тогтолцооны нам, эсрэг намууд. Энэ нь бол илүү pop, богино хугацаанд магадгүй 1-2 сонгуулиар амьдрах ийм намууд харагдаж эхэлж байгаа. Тэгэхээр иймэрхүү дүр зургууд бол дэлхийд даяар ажиглагдаж байна. Харин энд яаж тасан цогцож төсөж үлдэх вэ гэдэг ийм сонголтын өмнө ирж байна л да. Манайд ч гэсэн яг ажиллах юм. Манайд одоо өнөөдөр 35 улс төрийн нам байна. Гэхдээ энэ 35 улс төрийн нам дотор илүү нөгөө институцийн нүсэр бүтцтэй гэж байгаа 2 нам байна. Үлдсэн 33 нам нь яаж оршин тогтнох вэ гэдэг нэг юм байна. Тэрэн дотор аргаа олж байгаа цоё дүүн байна. Өдөр болгон лайв хийгээд олныг татаад шууруулад байгаа ч юм уу тийм ээ. Бус нь бол одоо яаж аргаа олохгүй байгаад байгаа юм дүр зургууд байна. Гэхдээ сонгогчид нэг л зүйлийг хүлээдэг. Тэр нь бол 4 жилийн турш амлсан зүйлээ хэрэгжүүлж чадах уу гэдгийг бол дандаа хардаг. Одоо чинь Италийн тэр сонгогчдын дүгнэлтийг аваад үзэх юм бол эдгээр бол амлж исэн амлалтанд хүрч чадахгүй байна гэсэн дүгнэлт хийж байгаа байхгүй. Тийм учраас одоо энэ дараагийн сонгуульд ялагдана гэсэн төсөөлөл хийж байна. Тэгэхээр манайд бол нэг богино хугацаанд гинтийн сэтгэл хөдлөлөөр emotional байдлаар улс төрчид гарч ирээд сонгуулийн үр дүнг нөлөөлж болно. Энэ бол байдаг л үзэгдэл. Гэхдээ энэ намууд тогтолцооны бүрдэл болж цаашид яаж төлөвшөж тогтох вэ гэдэг асуултын өмнө бид нар ирж байгаа. Тэгэхээр нэг удаагийн нам баймааргүй байна тий. Маш хурдан бодлого ярьдаг, энэ тогтолцоогоо дэмждэг, хадгалдаг ийм нам болох хэрэгтэй байна л да. Тэгэхээр ийм намууд бол энэ намын магадгүй энэ одоо хөгжлийн сорилтыг даван туулах нам хэд байхыг би бол хэлж мэдэхгүй. Ямар ч байсан одоо эхний дүр зураг симптом нь бол ажиглагдаад эхэлчихлээ. Тэгээд сонгуулиар юу болох нь харцгаая. Бидний алдаа бол за намууд одоо юу гэдгийг төлөвшөөгүй байна. За бодлого нь тодорхой бос байна. За энэ бүхнээс болоод өнөөдөр ард түмний энэ нам гэдэг зүйлд итгэл суларч байна л гэж дүгнэгдээд байна л та. Тэгэхээр энэ бүхнийг яаж бүрдүүлэх юм? Одоо ингээл урсгалаараа явуулах юм уу? Эсвэл одоо юу гэдэг магадгүй одоо энэ чинь хууль бид нар чинь одоо төр туйлтай болсоор хуулиар энэ бүхнийг одоо зохицуулах гэж оролцсон. За одоо жишээ нь юу гэдгийг намны санхүүжилт нээлт тод байх ёстой ч юм. Ингээл ингээд хууль байна. А гэтэл өнөөдөр яг энэ алдаа бидэнд бас байгаа л юм л та цаашаа. Тэгэхээр чинь л одоо өнөөдөр нөгөө 30 жилийн өмнө бид бүхний олон намын тогтолцоонд шилжсэн энэ ардчлалын үнэт зүйл гэдэг байгаа
зүйлийг чи нэг тал нь бас энд ингээл олон нийтээс дэмжлэг авч чадахгүй байгаа юм шиг санагдаад байгаа юм л да. Тэгэхээр энэ алдаагаа бид бүхэн яаж засах вэ? 100% асуудлыг бол шийдэж чадахгүй. Чин өдөр ирэх үрд нөхцлүүд өөрчлөгдөөд сонголтууд өөрчлөгдөөд явах байх. Гэхдээ бид нэг үндсэн тоглоомын дүрм гэдгээ тогтоох хэрэгтэй юм шиг байна. Ирэх зүйн орчин нь бол их тодорхой байх хэрэгтэй. Энийгээ хин нэгэн дуртай ингээд хөдөлгөөд байхгүй. Тэгэх юм бол улс төрийн нам үүргээ гүйцэтгэж эхэлнэ. Хуулийн дагуу. Ялангуяа дотоод арчлалтай санхүү нийлт тод байх, хариуцлага хүлээдэг, үүрэг хүлээдэг тий шаардлагатай бол улс төрийн намыг татан болгодог хэмжээний эрх зүйн зохицуултууд бид нарт тодорхойлол өгүүлэгдэж байна. Яг нь бэлгэдлийн ганц нэг томьёолол байгаа боловч нөгөө талаас нэг хүчин зүйл нь сонгогчдын улс төрийн боловсрол аягүй чухал. Яг нь маш олон хүмүүс сонгогчдын улс төрийн боловсрол муу байна гэж хэлээд байгаа. Би бол муу байна гэж хэлж чадахгүй. Зүгээр муу байлгаад байгаа нэг хэд хэдэн хүчин зүйл байгаа. Тэрний нэг нь бол улс төрийн нам өөрөө. Яг гэвэл нөгөө албан ёсоор сонгуулийн үеэр сонгогчдыг талцуулж манипуляц хийдэг ийм л технологи шүү дээ. Хоёрт нь энд оролцдог яг зуучийн үүрэгтэй байх хэрэгтэй хэв мэдээллийн байгууллагууд маань үндсэндээ зуучийн үүрэгтэй биш мөнгө төлсөн хүний талд мэдээллийг дамжуулаад байгаа учраас энэ нөгөө сонгогчдыг ингэж итгэл үнэмшил хүсэл зориг үнэт зүйлийг нь төлөвшүүлэхэд цаад хийгээд байна гэж хараад байна. Тэгэхээр энэ бол их чухал дүгнэлт гэж би бол хувьдаа боддог. Тийм учраас хэрвээ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд нь яг сонгуулийн үеэр зуучин үргээ гүйцэтгэж явж чадах юм бол сонгогчдыг улс төрийн намууд өдөр болгон сонгуулийн үеэр худлаа амлалт эсвэл мөнгө санал худалдан авах зорилгоор хуурч тий саналыг авах ямар нэгэн арга технологи хууль бус аргуудыг хэрэглэхгүй байх юм бол сонгогчдод харьцангуй ухаантай тэд бол сонголтоо хийж туршлага суусан ингэж харагдаж болж байгаа байхгүй. Тэгээ чөлөөлөд өгөх хэрэгтэй сонгогчдыг. Яг өөрийнхөө байх. Энд дээр ерөөсө товчгоо хэлэхэд ерөөсөө мөнгө. Улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль гэдэг байгаа шүү дээ. Одоо би 17 оны намар Германы Бундестагийн сонгуулийг ажиглаад очиж ирсэн л да. Тэгэхэд бол Бундестагийн одоо гишүүн буюу Германы парламентын гишүүний одоо сонгуулийн санхүү нь 95,000 еврогоос хэтрэхгүйгээд ZDU гэж одоо Христийн Ардчиллын тэгжсэн байхгүй. Тэр 95,000 еврогийн 5,000 еврогийн намд өгөөд улдсан 90,000 еврог нь ингэж зарцуулна гэсэн юм тодорхой байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тэр чинь одоо нэг одоогийнхоор бол манайхаар 300 сая төгрөг шүү дээ. Тэгвэл хоёулаа нэг гурлаа нэг тоо удаа л да. Би Сүхбаатар дүүрэг иргэдийн хурлын төлөөлөгч байхгүй. Манайх 148,000 иргэнтэй. За өнгөрсөн сонгуул бол 98,000 сонгогчтой байсан. Одоо 100,000 сонгогчтой гэдээ үзье л да. Тэгэх юм бол 200 сонгогч тутамд нэг ухуулагч, 500 сонгогч тутамд нэг шатар туслах гэж явчихж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр би автоматар 700 хүнийг цалинжуулах болчихж байгаа байхгүй. Хэрвээ нэр дэвшлээ гэж бодоход шүү дээ. За тэгэхээр нэг хүний цалин хэд үү? 500,000 гэдээ үзэх юм бол 350 сая төгрөг болчихж байгаа байхгүй. За тэгээд ингээд сонгуулийн зардлаа ингээд урсгал бүх за одоо нэг юм сэтгүүл хэвлэж тараадаг шүү дээ, тий. Тэр нь хэдэн төгрөг байх мэдэхгүй. Ингээд тарахаар чинь тэр тийм механик юм зүгээр л 100,000 евро явчихж байгаа байхгүй. Тэг гэх мэт ингээд өөрөлдвөл зардал нь тоймгүй. Өөрөлдвөл манай улсын GDP буюу нөгөө нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ сонгуул гаргаж байгаа зардал хоёр нь болох юм бол дэлхийн баг за Африкийн зарим улсуудад байж магадгүй гэмээр ийм эрсдэс ялгаатай байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө үр ашиггүй зардал хүмүүсийг мөнгөөр худалдаж авах, хүмүүсийг мөнгөөр одоо мөнгөний нөлөөллөөр хүмүүсийн сонголт нөлөөлөх бүхий л арга замуудыг бид нар танах хэрэгтэй болчихж байгаа. Тэгээ сонгуулийг тийм нүсэр биш, цөөн хоногт тэгээд цомхон тэгээд иргэдэд мэдээллийг төлөхөө өгсөн дээрэс нь одоо ингээд болж өгөл мэтгэлцээний зарчим дээр үндэслсэн тийм ээ очоод нэг хин гоё харагддаг нь мөнгөтэй юм биш те одоо фэйсбүүкийг ингээд мөнгө төлөөд бүүст хийхийг хүртэл бараг л ингээд шийдчихмээр байгаа байхгүй аль болохоор хүмүүсийн сонголтонд нэр дэвшигчдийн мөнгөний нөлөөлөл багтаал хийх ёстой жишээлбэл сонгуулийг штэ нөгөө талаасаа улс төрийн намыг өөрийг нь бол тэр одоо аж ахуйн мөнгөний асуудлаас салгах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгээ энэ бол аюул шудраг тогтолцоо. Тэгэхээр мөнгө шидэхгүй бол тэгэл мөнгөтэй хүмүүс ноёсон хэврэл байх болно. Тийм учраас бид нар бол ингээд юу гэдэг нэг олигархууд гэж ашланд хэлээд байгаа шүү дээ. За тэгэл офшор гэдээ яриад байгаа шүү дээ. Зүгээр ерөнхийдөө бол ингээд мөнгө гэдэг зүйл аюул мөртөө өгдөг учраас тодорхой байх хэрэгтэй байгаа. Тэгэхээр улс төрийн намын шинжилгээ хамгийн гол зүйл мөнгө. Тэгэхээр нууцаар даалт ингээд ханцуун доторх тохироонуудыг л бүгдийг ил гаргах шаардлагатай болж байгаа. Одоо энэ 20 он бид нар сонгуул хийх гэж байна. Энэ сонгуулиар жишээлбэл энийг ингээл нэг шогшроол, гайхаал нэр яах уу гэж санаа зовоо суугаад хэрэггүй л дээ. Ялангуяа жишээлбэл 2016 оны сонгуульд 25-аас доош насны 510,000 сонгогчийн 208,800 буюу 50.8 санал өгсөн. Өөрөөр хэлбэл 2 хүн тутмын нэг санал өгсөн байхгүй. Одоо залуучууд маань сонгуульд оролцоо.
Тийм ээ. Ичим мөр иргэний бүр ингээд айгүй чухал үн цэнийг бий болгож байгаа зүйл байхгүй. Тухайн улс орныхоо хөгжил төвшөлд оруулж байгаа хувь нэмэр гэж бодох хэрэгтэй. Тэрнээс шалаад надад хэн мөнгө өгөх нь эсвэл хэн илүү мөнгөтэй вэ гэдэг дээр нь биш. Тэр ингээл өөрөөр хэлбэл таны түрүүн гэрэл судлаач хэлдэг шиг нөгөө иргэдийн буюу сонгогчдын боловсрол гэдэг шиг тэр оролцооны асуудлуудыг маш их нэмэгдүүлэх хэрэгтэй л дээ. Тэр энэ бол хамгийн чухал юм байгаа даа. Тийм учраас реформыг бид нар одоо юу гэдэг ингээд нэг олон жил хүлээж хийх шаардлагагүй. Одоо шууд хэрэгжүүлэх ёстой. Энэ жилийн сонгуулиас эхсүүлэл мөнгөний факторуудыг бүх талаар танах ёстой л гэж би бодож байгаа. Сая хүртэл сонгуулийн хууль баталгаад ингээл ярьсан. Яг ингээл ярьдаг л та. Ер нь бол улс төрийн намууд шилэн байх ёстой. Шилэн байж өнөөдөр төр бол одоо арт түмэн тэр засаглах хэрэг бол хэрэгжүүлнэ л гэдэг юм зүйлийг ярьдаг. Яриад. Ахаал магадгүй 24 онд сонгуул болоход бас ингээл ярьж иж магадгүй. Тэгээд одоо бол харьцуу ахил гарна шүү. Гарна гэж юу? Тий. Сая нөгөө өнгөрсөн оны 11 сар 14-нд болсон баталсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улс төрийн намын хөрөнгө орлого санхүүжилтийг ил болгох тухай хуулийн залт орчихсон. Одоо энэ хуулийн залтыг хэрэгжүүлэхийн тулд энэ хавар улс төрийн парламент улс төрийн намын тухай хуулийг авч хэлэлцэнэ. Гэхдээ одоо нэг энэ судлаач гэдэм үү улс төрчдийн яриад байгаагаар энэ улс төрийн намын тухай хууль нь багцлагдсан нэг хуулиар байх юм уу эсвэл улс төрийн санхүүжилтөнд тусдаа байх юм уу гэдгээ бол одоо парламент дээр чийдэггүй байгаа болтой юм шиг харагдаад байна. Тэгэхээр энэ асуудал бол шийдэгдэх тийм хууль зүйн шахалтанд ороод эхэлсэн. Тэгэхээр 24 оны сонгуулиас өмнө энэ асуудал харьцангуй чигцэрнэ гэж бол би харж байна. Реформыг шууд хийх ёстой гэж тийм. Юунаас эхлэх юм бэ? Гэхдээ ерөөсөө ер нь юм байхгүй нөгөө үлэгт гардаг шүү дээ. Чи хараахан санаар хараа би шүүрхэн санаар шүүрэ гэдэг шиг. Нөгөө эн чин зохигч буюу аюу олон талууд байна шүү дээ. Одоо ингээд сонгуул дээр жишээ авъя. Нэр дэвшиж, нэр дэвшүүлж байгаа нам байна. Түүнийг нь сонгох хүмүүс байна. Дунд нь менежер гэдэг ингээд бүх талын хүмүүс байгаа шүү дээ. Эцэц намаас том ирэх шиг ер нь юу вэ? Ер нь яг Монгол шиг хоёр том дэлхийн супер гүрний дунд байгаа газар нутаг томтой, байгалийн баялаг их цөөн хүн амтай хөгжлөөрөө тийм одоо өндөр өрсөлдөх чадваргүй бидний хувьд бол популистуудын барьж чаддаг ганц сэдв нь шудрагаас их хорон мөн биз. Гэтэл яг бодит байдал дээр энэ сэдвүүд чи ярьсаар яваад ингээд үлэг долог болгоод үн цэнэг болгочиход байгаа байхгүй. Гэхдээ яг үнийн хэрэг дээрээ бол үндэсний эрх ашигла байдаг байхгүй. Аль ч намын институтээс илүү Монголд хэрэгтэй зүйлийг л бид нар хийх ёстой үстэй. Бид нар ингээд өөр жишээлбэл намын байлаа гэж бодлоо гэд энэ хүнийг зөв юм хийж яхад нь энэ өөр нам их гэж бодоод энэ хүнийг хийж байгаа юмыг үгүйсгэж болохгүй шүү дээ. Нэг улс оронд ч нэг алсын хараа гэж байх ёстой шүү дээ тийм ээ. Урт хугацааны хөгжлийн бодлого гэж байх ёстой. Тэрлүүн хүрэх ирмэлцлүүд байх ёстой шүү дээ. Тэгэхээр яг одоо бид нар нэг хоёр юмны тийм том хямралд орсон гэж би боддог байхгүй юу. Бас яг энэ чиглэлээр ном хүртэл бичээл гаргаж ирсэн. Нэгдүгээрт нь бид нар болох юм бол яг үнэт зүйлсийн хямралд орсон байна монголчууд. Хоёрдугаарт нь манлайлалын хомсдол. Одоо манлайл гэхэлэр том мөнгөн бүстэй дээл өмсдөг морь уйдагч тийм үитгэхгүй ингээд нэг тийм идеал дүр нь болохоор нэг тийм хээ шаагүй тийм байдлаар төсөөлдөг шүү дээ. Эсвэл бүр нэг тийм диктатурч юм. Тийм. Тэгэхээр одоо гэвэл манай сошиал медиа дотор тийм гадны орны дарангуулагчтай орны дарангуулагч хэв маягтай орны төрийн хэв маягийг хүртэл манайх руу оруулах юмсан гэсэн маш олон тийм одоо санаачлагууд яваад шүү дээ. Яг үнэндээ бол бидэрт одоо маш олон би Афганистанд цэргийн алба гүйцэтгэж ирсэн, Америкт нь сурж ирсэн, 70 гаруй орноор янз бүрийн байдлаар явж ирсэн. Хувь хүнийхээ хувьд бодох юм бол Монгол бол хамгийн эрхчлөлттэй орн байхгүй юу? Хүн хүссэн юм хийж чаддаг байхгүй юу? Дургуун нөрөх юм бол хөдөө гараад мал дээр хөвтөж болдог орн байхгүй юу? Тийм учраас ерөөсөө энэ реформыг бол хин нэгэн хүн хийхээс илүүтэйгээр энэ үе. Гэтэ одоо яг уучлаарай 50 60-аад оны ах нарын маань хувьд бол 20-30 жил энэ торондоо орооцолцоор байгаа зориггүй болчихчихлээ. Тийм учраас залуучууд шүү дээ. Энэ зөвхөн улс төрийн залуучууд ч биш. Бизнес эрхлэгчид төр судлаачид бүх хүмүүс нь татварлаж байгаа хүмүүс нь энэ одоо идеологийн энэ шин давалгааг төрж гаргаж ирэх ёстой л гэж би бодож байгаа юм л да. Энийг нэг намд ангаараа хийж чадахгүй байхгүй юу? Энэ үндэстэн чинь бүгдээрээ ирмэлцэж хийх ёстой. Гэхдээ үндэстний хувьд мэдээж эрх ашиг гэдэг бол бүгд мэдж байгаа. Зүгээр энэ үндэсний эрх ашигыг хангахын тулд энэ замаар явах уу, энэ замаар явах уу гэдэг 35 зам одоо харагдаж байна гэсэн үг шүү дээ. Тэгээ аль зам нь чухал юм бэ гэдгээ хүмүүс өөрөө ихтгэл үнэмшил, хүсэл эрмэлзлээрээ улс төрийн хүсэл зоригоор илэрхийлэх ёстой л доо. Энэ бол зүгээр маш энгийн хэрэгтлэхэд бол ийм л дүр зураг. Түүнээс биш тэр намынх нь илүү чухал, тэр намынх нь буруу гэж би бол хэлж чадахгүй. Хүн болгоны өөрийнх нь үнэт зүйл магадгүй нэг хэсэг нь бол нийгмийн ардчлалаар дамжуулж хэрэгжүүлнэ. Нөгөөх нь тэр зүүн төвийнх. Нөгөөх нь одоо энэ одоо ардчилсан нам баруун төвийн үзлийн арга замаар асуудлыг шийднэ гэдэг. Энэ дээр л хүмүүсүүдийг үнэт зүйлийн ялгаралд оруулахгүй бол бид нар энэ өнөөдрийн яг одоо энэ нэг үнэт зүйлийн хомсдол орсон гэдэгтээ бол би санал нийлж байна. Тэгвэл
Яаж ч утсан энэ улс төрийн намуудын манлайлал манад дутаадагдаад байна. Нам өөрөө санаачлагтай байх хэрэгтэй байна. Шинэ үнэт зүйлийг төлөвшүүлэхийн тулд өөрөө манлайлж, урайлан дуудаж, мобилизац хийх үүрэг нь намад байдаг байхгүй. Түүнээс биш иргэд та нар өөрсдөө хүсэл эрмэлзэл оролцоо гэдээ хайчиж болохгүй. Мэдээж би ойлгож байна. Залуучуудын оролцоо дутмаг байгаа. Энийг идэвхжүүлэх ёстой. Энэ бол хийдэг л ажил. Илүү оролцуулахын тулд бид нар юу хийж болох вэ гэдэг бол чухал. Гэхдээ энэ дотор улс төрийн намуудынх нь өөрийнх нь манлайлал чухал. Би ардын нам, ардсан нам, бусад намууд бүгдийг нэлж байна. Харамсалтай нь манай намууд болохоор үндсэндээ бол энэ манлайллыг хязгаарч хэрэгжүүлдэг. Дандаа миний харж байгаагаар бол одоо хөшигний араар тохирон донд хийдэг. Бид нар хүний эрхийн тухай асуудал ярьж болно. Парламент эмэгтэйчүүдийн эрхийн тухай асуудлыг ярьж болно. Төлөөлөл оролцооны тухай асуудлыг ярьж болно. Маш олон асуудлуудыг ярьж болно. Гэхдээ бид нар яг ингээд ярьж байгаа шиг хязгаарч хийж чаддаггүй. Дандаа арын тохироогоор хийдэг. Тэр ихтгэл одоо нөгөө сая ах нар гэж ярьлаа шүү дээ, тий. Яг өндөө бол энэ улс төрийн намуудын бодлогыг ингээ харахад бол тэднэр нь тодорхойлоод залуучуудад хаалга нээж өгöd байгаа. Тэр хаалгаар нь квотоор орж ирэх гэдэг шиг байгаа. Үгүй хаалгыг хөшөглөөд орох хэвээр. Би зүгээр жишээ татчих хэлээ л да. Америкт тэр эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо нэмэгдүүлэхийн тулд тэр эвхдэг сандлаа өөрсдөө гаргаж ирээд сууна гэдэг эсэргүүцлийн шагсаалт. Бид нар ягаад сайн дураараа хизээч судал гаргадаггүй байхгүй. Гэтэл манайхан болохоор л код нэмээд өгөөч гэж аргаа аваад яриад одоо хэвлэлээр нэг юм цаас яриад зогсож штэ тий. Энэ бол биш. Одоо бол энийг гуйдаг зүйл биш. Бид бол эрхээ хамгаалах хэрэгтэй. Тий хүний эрхийг хамгаалдаг, үнэт зүйлийг ярьдаг ийм намуудыг нам чөөрөө төлөвшүүлэх хэрэгтэй, сонгогчдод хайх хэрэгтэй. Би бол ийм л цаг үе дээр байна гэж харж байна. За баярлалаа. Бид гурийн бас ярилцах цаг энд хүрээд өндөрлөж байна. Бидний урилга хүлээж авсан баяргаа цаашдаа ажилд нь амжилттай. Тэгээд нэг зүйлийг бас уриалъя. Одоо энэ коронавирус гэж яриад байгаа тийм. Бидэд масктай ингээ яриад байна. Тэгээд та хүмүүс маань маска сайн зүгээрээ. Тэгээд одоо ер нь бол бас ингээ тайвшраад хахас илүүтэйгээр хаанаа бас гар хөлөө угаад бүгдээрээ бас хувийн ариун цэврээ сахаад олон нийтийн газар хамаагүй битгий яваарай гэж уриалъя. Хятад хажууд байна, голомтод орон байна тийм. Тэгээд бас бүгдээрээ хаана бие бинийгаа хичээе гэдгийг хэлье бас. Их баярлалаа. За баярлалаа. Амжилт. Анхаарлаа хандсан үзэгчтэй бүхэнд баярлалаа. Манай өдрийн ярилцлаганд өндөрлөж байна.